Хөгжим таартай хүмүүсийг хүсэн хүлээдэг Playtime наадам дээр юу болсон бэ? Энэ жилийн Playtime-ыг хотоос 47.2 км-ийн зайд налаахад зохион байгуулсан. Зам төхөж Playtime-ийн бараа харагдахад бүх гэрэл насаад л яг л нэг жижигхэн хот шиг сүрлэг бас үзэсгэлэнтэй харагдаж байлаа. Энэ жилийн Playtime-ийн хувьд цоошин газар бүтээн байгуулалт хийснээр шинэлэг байснаас гадна газрынхан сонголт мөн зөв байсан гэдгийг 4 хоногийн турш тэнд наадмалсан 71,000 гаруй хүмүүсийн тухтай байдлаас харж болохоор байна. Нийтдээ 50 га талбайд 15 өөр өнгө төрхтэй тайзан дээр нийт 250 уран бүтээлч байсан гэдэг доо. Тэнд хайртай уран бүтээлчтэй хүснээрээ сонсож үүр цайтал дуулж бүжиглэх шиг жаргал байсангүй. Нар мандах бас тэгээ жаргах мөч Playtime-д ямар үзэсгэлэнтэй байсан гэж санав. Нарны өнгө хөгжмийн хэмнэлд илүү хөг нэмж байгаа юм шиг мэдрэмж төрүүлсэн. Энэ жилийн Playtime-ыг илүү тухтай болгож байсан зүйлс нь гэх юм бол багтаамж хязгаарлалт байхгүй машины зогсоод 4 хүний 2000 майхан барих талбай мөн 1000 кар кемпинг үйлчлэгийг нэвтрүүлсэн найлаа. Тэрч бүхэл 166 шүшүүрээр дамжуулан усанд орох асуудлыг шийдэж өгснөөр 4 өдөр хөгжмийн наадамдаа наацсан хүмүүст 5 дахь нэмсэн нь гарцаагүй. Үйлчлэгээ зохион байгуулалтын хувьд 77 төрлийн хоолны сонголт бүхий ресторанууд, спорт, урлаг, танин мэдхүй тэр бүхэл амарч алжаалаа тайлах хүртэл 46 төрлийн үйлчлэгээ байсан нь өдрийн цагаар ч гэсэн хөгжилдөх зүйлсийг ихтэй байлгалаа. Хүн сайн дураараа ажиллаж байгаа, үйлчлэгэнд ажилласан бүх хүмүүс найрсаг, дулаахан байсан нь зохион байгуулалтыг илүү кул болгож байлаа. Нэмээд нарны цахилгаан гэрлүүд, гүний худаг, боловсон нойл, шүршүр, хангалттай их хогийн сав, хог хураах цэгүүдгээд хоггүй эко наадамлах бүхэл боломжоор хангасан байлаа. Мэдээж Playtime дагсан асуудал 5 мэдрэмжүүд байсан л ах. Гэхдээ шинэ газар, шинэ бүтээн байгуулалт юм чинь эх жилийн наадам илүү өнгөтэй болох байх. Хөгжим хайраар дамжуулан их дэлхийтэйгээ холбогдох эрх чөлөө, эв нэгдлийн илэрхийлэл Playtime фестивалда баярлаа. Ноорог Тоймбайла.